энэ бодлого. Энэ бодлого одоо юу илэрхийлж байна гэхээр тооллын биеэс зүүн тийш нь 244 м зайд энэ би байрлаж байгаа юм. Тэгэхээр энэ бол шил координат ба хугацааны хамаарлын график харагдаж байна. За энэ таргалцах хурдны график. За хугацааны ихшин. За энэ ингээд эхлээд график шилжиж байгаа шүү дээ. За тэгсэн ганцхан нөгөө энэ анхны хурдыг өөрчлөгдөв. За энд хурдтах байна. За тийм график дээр түшиглээд за хурдтал сөрөг ороод тэгэхээр удаашрах болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр удаашрах үед энэ график чинь ямар